Монцам агентлаг мэдээлж байна. Эрүүл мэндийн яамнаас COVID-19 вирусний халдварын нөхцөл байдлын талаарх ээлжит мэдээлэлээ өглөө. Өнөөдрийн 12 цагийн байдлаар нийт халдвар авсан тохиолдлын тоо 90812 болж, эдгэрсэн 47969, нас барсан хүний тоо 3117-д хүрсэн байна. Сүүлийн 24 цагийн дотор дэлхийн улс орнуудад илэрсэн тохиолдол бүгд найрамдах хэд дардуулсаас 9 дахин их байгааг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэргэжилтэн Арин Туя онцоллоо. Армян, Люксембург, Чех, Доминикан, Исланд, Индонези улс сүүлийн 24 цагт халдвар бүртгэсэн. Сүүлийн үеийн хэвлэлийн мэдээгээр бол Сауди Араб, Португал, Йордан, Түнис, Сенегал улсад халдвар гарсан мэдээ байна. Хятад улсад 206 тохиолдол нэмэгдсэн. 1 сарын 22-ноос хойш хамгийн бага үзүүлэлт болж байна. Одоо 55294 хэмт хийсэн судалгаагаар анх шинж тэмдэг илрээд эдгэртэл хөнгөн өвчтнүүдэд дунджаар 2-7 хоног, хүнд өвчтнүүдэд 3-6-7 хоногийн дараа эдгэртэл одоо тийм хугацаа шаарддагдж байна. Шинж тэмдэг эхлээд 1-7 хоногийн дотор бол хүндэрсэн. Дунджаар 2-8-7 хоногийн дараа насварсан гэсэн мэдээ байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол цар тахал гэж одоо хараахан зарлаагүй байна. Сүүлийн 24 цагт хятадтай харьцуулахад бусад улсад гарсан тохиолдол бол хятадаас 9 дахин их байгаа. Солонгос, Иран, Итали, Япон гэд дөрвөн орнд бол эпидеми бол анхаарал татж байна. Иранд 66 хүн насварсан, Итали тохиолдлын тоо 2000 давж насваралт 18 тохиолдлоор нэмэгдэж 52 болсон. За Солонгос өглөөний 9 цагийн байдлаар бол 4812 тохиолдол болж 28 хүн насварсан байна. Мөн үеэр халдвар төвчин судлалын үндэсний төвөөс иргэдийн шинжилгээний хариу болон хяналтанд байгаа иргэдийн талаарх мэдээллийг өглөө. За 2020 оны 3 сарын 1-нд төлөвлөлтөд тусгаарлагдсан 2, Сэлэнгэ аймагт тусгаарлагдсан 3 тохиолдол нийт 5 тохиолдлыг энэ шинжилгээнд коронавирус илрээгүй. 2020 оны 3 сарын 2-ны өдөр Хөсөлтөд 2, Налайх дүүрэгт 1 нийт 3 сэжигтэй тохиолдлыг тусгаарлаж танд судалгаа эмчийн үзлэг лабораторийн шинжилгээ хийж байна. 2003 оны 3-р сарын 2-нд Сэлэнгэ аймагт 1, Баг, Баян Өвсөглөлд 78 хүн, Дахин Уул аймагт 21 хүн нийт 100 хүнийг ажиглалтанд аваад хянаж байна. 1-р сарын 9-ноос хойш өнөөдрийн хүртэлх хугацаанд нийт 812 хүнийг ажиглалтад авсан бөгөөд ажиглалтад авах байруудын ачаалал 50 гаруй хувьтай байгааг мэдээллээ. За өнөөдрийн байдлаар бол бид нар энэ дайчилгаанд бол бэлтгэгдсэн байсан эмч эмнэлгийн мэрэгжилтнүүдээс артерийн хяналтын цэгүүд болон тусгаарлах байруудад бол ингээд томилон ажиллаулж байна. За бид 1 сарын 9-ноос эхлээд яг одоо өнөөдөр хүртэлх хугацаанд нийтдээ 812 хүнийг бол ажиглалтанд авсан байна. Яг одоогийн байдлаар бол ажиглалтанд 435 иргэн бол тусгаарлан ажиглалтанд бол байна гэдгийг бас хэлье. За ер нь бол ажиглалтанд тусгаарлах байруудын ачаал бол 50 орчим хувьтай. Энэ ачааллыг бол бид нар одоо бэлтгэсэн оруудыг бол ингээ ашиглаад явж байна. За өглөө буусан Турк, Москва, Улаанбаатарын чиглэлийн онгоцоор 111 зорчигч бол ирсэн байгаа. За бид бол 16 зорчигчийг бол ажиглалтанд болон тусгаарлан сэргийлэхийн арга хэмжээг бол авахар тусгаарлсан байна. За Турк, Улаанбаатарын чиглэлийн онгоцоор бол 232 иргэн бол орж ирсэн байгаа зорчигч. За эндээс одоо яг үзлэгүүд бол үргэлжлээд явагдаж байгаа. За эндээс бол орчлсон байдлаар бол 7 хүнийг эн тусгаарлах иймэрхүү тандалт ажиглалтанд авах юм тандалт хийж байна гэсэн юм мэдээлэл байгаа. За Сүхбаатар, Эрхүү Сүхбаатарын чиглэлийн галт тэргээр ирсэн зорчигчдоос бид нар бол энэ замын бомтын Сэлэнгэ аймгийн тусгаарлах байрууд дээр бол тусгаарлалтаа авсан байсан. Нааша одоо бид нар Дархны чиглэлд Цанэг, Оюут гэсэн энэ газрууд дээр нийтдээ 21 хүнийг бол ингээ ажиглалтанд авахаар авсан үзлэг Өндөржүүлсэн бэлэн байдлын үед цаг наргүй ажиллаж байгаа эрүүл мэндийн байгууллагынханд Голомт банк 100 сая төгрөг, Бичил Глобус санхүүгийн нэгдэл 33 сая төгрөг гэх мэтчилэн ард иргэд аж ахуйн нэгжүүдээс үзүүлж буй хамжийн тусламж үргэлжилсээр байна.